Эхний мэдээ 2025 оны үндэсний их баяр наадамд үзүүрлэн улсын гард цол хүртээдсэн өсгөрийн допингийн шинжилгээний хариу эерэг гарснаар улсын гард цолыг хураагаад байсан юм а. Тэгвэл спортын арбитрийн шүүгээс допингийн шинжилгээний дээж цуглуулахдаа олон улсын стандартад нийцээгүй илт гажсан хэмээн үзэж тухайн дээжээс гарах хариу өөр дагаврыг хүчингүй болгосон. За тэгвэл 5-нд тунжуулсан 32 бүхөөс допингийн шинжилгээг шээсээр авдаг. За иймээс өсөх баяртай хамт шинжилгээ өгсөн 31 бүхий шинжилгээнд мөн алдаа гарсан эсэх нь тодорхойгүй үлдлээ. За 2007 оноос эхлэн үндэсний их баяр наадмын 5-нд тунжуулсан бүхчүүдээс шээсээр болон цусаар шинжилгээ авч бүгд найрамд Солонгос улсын итгэмжлэгдсэн лаборатори руу онгоцоор дээжээ явуулж эхэлсэн. Тэгвэл сэргээсэн шинжилгээ авч эхэлсэн цагаас сорьц тээвэрлэхэд ямар нэгэн алдаа мадаг гарч байгаагүй гэж албаны хүн мэдгдсэн юм. За иймээс арбитрийн шүүхийн дээрх шийдвэр бүхчүүдэд эргэлзээ хардлага үүсгээд байгаа юм. Энэ асуудлаар Улс аймгийн цолтой бүхчүүд захин орчинд өөрсдийн байр сууриа илэрхийлсэн байна. За өсөх баярын допингийн шинжилгээний хариуг илт гацсан гэх үндслээр арбитрийн шүүхээс зөвлөгч өдөр яг допингийн маргаантай асуудлыг бол асуудалгүй болгоод цол тэмдгийг бол хураахгүй гэдэг шийдвэр гаргасан. За уг шийдвэрийн дагуу яриа авах гэсэн боловч арбитрийн шүүхээс бол яг тодорхой хэмжээний яриа өгөх хүн байхгүй байна гэдэг хариултыг өгöd байгаа юм. Өсөх баярт штангийн дасгалжуулагч, хос баяр дасгалжуулагч 28 ширхэг билүү тарай өгсөн байсан. Дархлаа сайжруулаа гэж хэлээл зарсан. Өгөхдөө өндөр үнээр зарсан. Чин баталгаатай үнэн юм чинь дансаараа мөнгө аваад тарай дархлаа сайжруулдаг гэж хэлээд өсвөрийг ч юм уу ингээд хохирогчод байгаа асуудал байна шүү дээ. Манай сурвалжлах баг спортын арбитрийн шүүхээс уг шийдвэрийг ямар шалтгаанд үндэслэн гарсан талаар мэдээлэл авах гэсэн боловч аль биесны тайлбар өгөх боломжгүй гэж мэдгдсэн юм. Харин допингийн эсрэг үндэсний хороо, Монголын үндэсний бүхий холбоо спортын арбитрийн шүүхийн нэгдсэн хариуг хүлээж байгаагаа илэрхийллээ. Шинжилгээний хариу хамт явж хамт гардаг. Иймээс зөвхөн нэг бүхийн хариу алдаатай гарах боломжгүй гэж мэдэгдэж байна.